За 出す гэдэг дүрэм байгаа. Энэ нь болохоор гэнэт эхлэх, гэнэт гаргах те ямар зүйл ямар нэгэн зүйл гарч ирэх үед хэрэглэх нэ. 突 гэж штэ. Гэнэт 急に гэнэт бас те гэнэт санаанд ороогүй байх. Тэгээ し始める гэдэг нь болохоор эхлэх ээ гэсэн үг. За 接続 нь болохоор 動詞 гийн ます形ますыг авч хаянгуудаа 出す болгоно гэж тийм ээ. За тэгвэл point ыг эхнээс нь хараад харъя. 花さんが授業中に急に笑い出した гэхээр 花さん нь одоо хичээлийн дундуур гэнэт инээж эхэлсэн гэж орчуулна. Инээж эхэлсэн. 笑い出した. 笑います. ますыг авч аянгуудаа 出した залгасан. 赤信号なのに前の車は急に走り出した гэхээр одоо улаан гэрэл байхад чинь одоо миний өмнө байгаа машин тий урд байгаа машин 前の車は миний урд байгаа машин 急に走り出した гэхээр одоо гэнэт давхисан, давхиж эхэлсэн гэж орчуулж байгаа гэсэн. За, дараагийнх нь 雨が降り始めました гэхээр бороо орж эхэлсэн тий зүгээр л бороо орж эхэлсэн гэсэн. А харин 雨が降り出しました гэхээр 降り出しました энэ дүрмийг ашиглаад ирэхээр 突然急なイメージ буюу гэнэт ороод эхэлсэн гэсэн утгаар очих. 出しました гэнэт гэсэн үг. За, хоёрыг харъя те. 自分がする動作には使わない гэхээр одоо өөрөө хийх үйл явдалд л хэрэглэхгүй нэ. Өөрийнхөө хийж байгаа үйл явдлыг хэлэх үед жишээ нь 私は仕事中に歌い出した гэж хэлэхгүй байх нэ. Би одоо те би ажлынхаа дундуур одоо гэнэт дууж эхэлсэн гэж хэлэхгүй байх нь шүү дээ тий, өөрийнхөө үйлдэлийг бол хэлэхгүй байх нь. Харин энэний оронд юу хэлэх вэ гэвэл 歌い始めた гэж хэлнэ гэсэн үг. Өөрийнхөө үйлдэлийг хэлэх үед. Тэгэхээр нь болохоор би дуулж эхэлсэн гэсэн. За, 依頼などの表現には使えない гурван тийм ээ. 依頼 гэдэг маань болохоор санал. Аа, за, 先に飲み出してください гэж хэлэхгүй нь шүү дээ тий. Одоо 先に буюу эхлээд ууж эхлээрэй, шууд уурч эхлээрэй, гэнэт ууж эхлээрэй гэж хэлэхгүй байх нь шүү дээ тий. Энэний оронд болохоор 先に飲み始めてください буюу эхлээд одоо ууж эхлээрэй гэд энэ дүрмийг ашиглах нэ. 始めて始めてтий. За, өөр 例文үүдийг харъя. 子供が急に泣き出した гэхээр хүүхэд гэнэт уйлж эхэлсэн тийм ээ. За, дараа нь 彼は何も言わずに走り出した гэхээр тэр эрэгтэй юу ч хэлэхгүйгээр 何も言わずに гэхээр юу ч хэлэхгүйгээр гэнэт гүйж эхэлсэн гэхээр 走り出した. За, дараагийнх нь 思い出して涙が出てきた гэхээр одоо гэнэт санаанд ороод 思い出して санаанд ороод гэнэт те нүднээс нулимс гарч эхэлсэн гэж орчуулж байгаа.